Яг одоо бид торго бус бараа туслах материалын төрөлжсөн бүсгэн дэлгүүр дээр орж ирээд байна. За, бүсгэн дэлгүүрийн маань хувьд сар шинийн баярыг тохиолдуулаад, за, эдгээр хөлтэй торгонууд дээрээ хямдралыг зарласан байгааг үзэгч та бүхэндээ дуулгах гэж таатай байна. За, хөлтөө торгонууд маань 3 м нэг дээлийн хэмжээтэй байдаг байгаа. За, тэгэхээр нэг дээлийн өнгөөрөө 39 900 төгрөг болж хямдарсан байгаа. Энэ маань өөрөө өргөн энтэй метр 50 өргөнтэй 3 м нь одоо их өндөрлө биш бол бүх хүмүүст бол ер нь дээлэнд бол хангалттай болдог байгаа. Өнгөний сонголтыг аягүй олон өнгөөр нь бас тэгээ түрүү жил авчирсан байснаасаа илүү олон өнгөний сонголттойгоор шинэ өнгөтэй болгож авчирсан байгаа. Одоо ихэвчлэн нарийн энтэй торгонуудаас гадна манайхан энэ жил хос дээлийн өнгөнүүд оруулж ирсэн байгаа. Дандаа хос хосоороо хэн жоохон өөр өнгө нь адилхан те. Ингээд хос хосоороо дээлийн өнгөнүүд ийм сонголттой байна. А тэрнээс гадна манайх одоо тэр манекенд хийгээд өмсгөцсөн байгаа. Илүү гоё уналттай, нэмгэвтэр, торгон утсан гоёлтой ийм олон өнгийн торгонууд оруулж ирсэн байгаа. Торгон даавнууд гэх юм уу да те. Ийм даавнууд оруулж ирсэн байгаа. Эд нар маань хос болно, палааж болно. Монгол цамцанд бас их гоё болчихоор тийм уналттай маягийн материалууд байхгүй юу? Үрчилт аягүй багатай. Ер нь жоохон их гоё, жоохон содон, сонин тийм гангандуу харагдана. Өнгөний хувьд маш олон сонголт байна. Тийм, өнгө бол дандаа эрэгтэй эмэгтэй хослохоос гадна өнгө шал өөр хэрнээ хээ хослоод авч болохоор сонголт нь хээний хувьд бас нэлээд олон сонголттой байна. За, ийшлээд бас ямар материалууд байна вэ? За, солонгос даавууг бас оруулж ирж худалдаалдгаараа бас онцлогтой байгаа шүү. Тийм шүү дээ. Дээлийн даавуун дунд маань солонгос даавуунууд холимог байгаа. Кашмирын даавуу байна тий. Дээлийн даавуунууд бас байгаа. За, ер нь ихэвчлэн болохоор чинь юу шүү дээ. Дээлтэй холбоотой юмнууд чинь урдаас орж ирдэг тий. А гэхдээ урдаас орж ирсэн ч гэсэндээ чанартай сайныг нь гоёыг нь сонгож авчирсан байгаа би өөрөө. За, тэгээ дээлийн зүгээр хөөрхөн цулгуй даавуунууд ээж болж байна. Одоо энэ нөгөө нэг батлага хээтэй даавуу гэдэг шүү дээ тий. Энэ хөөрхөн номин цэгтэй, цагаан цэгтэй, бор цэгтэй гэ бас дотроо хөөрхөн янз янз байдаг болсон байгаа. За, тэрнээс гадна торгон даавуунуудаар энэ жил аягүй дээл хийж байгаа. Хоёр өнгөөрөө хэрэглэж болдог тий. Тэгээ аягүй хөөрхөн солонгордог тий. Зөв талаар нь хийцэн болно, буруу талаар нь хийцэн болно. Хоёулаа өнгө болдог. А тэгээд өөрийнхөө нөгөө хийсэн талынхаа эсрэг өнгөөр нь эмжээр хийчдэг. Дээлийн цамцны материалууд өнгө өнгөөрөө хээтэй хээгүүгээрээ нарийн энтэй одоо энэ нөгөө оруулга дээл бүх юмд оруулдаг юм гоё хээтэй дөрвөлжин уул үүл хээтэй торгонууд байдаг шүү дээ. Ийм торгонууд сонголтоороо а тэрнээс гадна манайх солонгорсон өнгийн пүүсүү, нэг өнгийн пүүсүү, а тэгээд дээлтэйгээ холбоотойгоор доторнууд зузаан нимгэнээрээ. За, тэгэхээр энэ маань өөрөө уул нь бол торон материал л да. А гэхдээ ардаа бас хөөрхөн саатай гурван давхар материал гэсэн үг. Дээл их гоё болно, дан дээл, палааж, пиджак, юбка юм хийсэн болго их гоё харагддаг байгаа. Сүүлийн үеийн охид бүсгүйчүүд бол ерөнхийдөө юм хатгамалтай торон материалаар дээл хийж өмсдөг болсон юм тийм. Ер нь бүр нимгэн гэрэлтсэн ч байсан дээл хий чинь юу ч байсан болно. Ер нь их гоё гоё болдог болгоцсон байх. За, дөрвөн өнгөний сонголттойгоор хатгамалтай торон материалаа бас бүсгэн дэлгүүрээс ирээд худалдаа авах боломжтой байгаа юм байна. За, ер нь охид бүсгүйчүүд маань аягүй их тийм гоё завсрын, зөөлөн, ууссан гоё өнгийг бас аягүй их сонирхдог болсон байгаа. Тэгэхээр энэ маань солонгос торго байгаа. Метр 20 өргөнтэй. Тэгээ аягүй хөөрхөн дандаа бүгд ууссан өнгөтэй хэрнээ дээрээ дандаа юм саан цэгнүүдтэй одоо палааж хийсэн бэ, хүүхдийн өөрсдөө гоё бүтэн дээлж хийсэн бэ, ямар ч тохиолдолд аягүй гоё болохоор ийм содон материал байгаа. Дандаа торгон те цэцэгтэй хээтэй хуартай юм ярьсан бол одоо манайд бас эрэгтэй дээл хийхээр гоё жигд өнгөтэй цэвэрхэн гоё зузаан даавуу материалууд байгаа. Эд нар маань өргөн метр 50 өргөнтэй. А нэг дээлэнд 3 м ордог байгаа. Яг үндсэн дэлгүүрийн маань чиглэл нь болохоор бид нар солонгос даавуу зардаг байгаа. За, тэгээд тамирын материалууд болж гин, офис хувцас нарных те нимгэн хөнгөн зуны тэгээ дээр нь одоо тамирт хэрэгтэй гэх юм бол манжет нь, резин нь, цахилгаан нь гээд те бүх төрлийн ер нь холимог байгаа. А тэрнээс гадна манайх урдаас оргонжлын даавуу оруулж ирдэг байгаа материалыг 2.30 өргөнтэй, метр 50 өргөнтэй а урдаас авч байгаа ч хамгийн гол нь чанар их сайтай хамгийн цэвэр даавуу материалуудыг оруулж ирж байгаа. Эрхэм үзэгчид ээ, сар шинийн баярын гоёлын материалаа торго бус бараа туслах материалын төрөлжсөн бүсгэн дэлгүүрээс сонгоорой. Хаанч байхгүй хямд үнээр чанартай өнгө загварын өргөн сонголттойгоор дээлийн хос торго, хөлтэй торго, торгон даавуу. Пүсү болон Солонгос даавуу, ор хөнжлийн даавуу туслах материалаа бүсгэн дэлгүүрээс худалдан авах боломжтой. Хаягийг дуулгахад Баянгол дүүрэг ТБД андуудын хажууд Стар төвийн Б1 давхарт бүсгэн торго бус барааны төрөлцсөн дэлгүүр байрлаж байна.